Өдий олон жил өөрийн сэтгэлгээний ертөнцийг өнгөтөр үннээр нь толдож тулсан тусгалынхаа үнэн худлыг тунгааж бодохын учгийг уншигч сонсогчдоо атгуулсаар ирсэн утгуйнгийн эзэд яруу найргийн тайлснаа амилсаар л. Салхин сүнст гэдэг шүлгийн та бүхэнд уншаа. Санаандгүй атал үдэн цэцгийн дэлбэг хийсгээд сатаран суугч намун эрхэмсийн тухыг алдуулагч салхи миний санаа юм араншин минь тим мэтэ үнэн зовлонд өвөл болоод хаврын ялгалгүй үүрээр мандах нарны гэрэл хэнийгч ялгадгүй зүрх минь нэгэл дууч шуу зовлонгч дуулан жаргалыгч дуулан зүгээр суужил үл чадна аялгуут ертөнцийн хязгаарыг эрн амар намун суухан ямархан гайхамшигтай азар тим намунд үл автагч билээ би зүрхнийхээ айсыг дагаж насан туршаан дэвлцэх зүггүй салхин сүнстэй төрсөн билээ би уйлахгүй юм шиг нулимсэнд живгсдгийг шоолж учрахгүй юм шиг зовлонд гудахсдгийг хялаагаагүй шунадгүй юм шиг амьдралд үхэлдэгсдгийг доглож шудраг гисгэлээс зүхтгсдэг хизээнээс нь л дургүй явлаа. Ам бүх өнөх давтан живхтэнж асар тэнүн хүсэлт хөл алдахтаанж нэгэн хэмд ом цагийг илээгээгүй нэрлэхүү тэнмэл тогтворгүй сэтгэлтэн билээ би. Салхин сэтгэлтэн салхин сүнстэн бивээр санаа бодлоосон урвж юр сэнсэрсэнгүй нэгэн зүг уулаглан очоод ном хорох эсвэл дошгорох нэрэн зүгэн үл өөрчлөгч ойвргом билээ. Ойвргон энэ наран шинг минь тэсэж үлдэхсэд цөөхөн одоо ч хожимж тэр ойлгож мэдэхгүй хачин шавалтан амьдрахсдийг бус газар дэлхийг ойлгодогтол шавайган хантал баярлдаг минь харин сонион. Эртэд идүгэд ирээдүйд өргөж байсаар орших игшгэлэнт яруу найр гэдэг бидэнд ийм л нэг дотн дотнчлах сэтгэлийг төрүүлдэг босоо.